За тэгээд Арцсан намын бүлгийн одоо шийдвэрүүд дотор одоо засгийн газарт яаралтай энэ одоо арга хэмжээг өөрөөр энэ гамшиг нөхцөл байдал зодын нөхцөл байдлаас гарах энэ одоо хөтөлбөр бодлого гаргаач ээ. За хоёрдугаарт нь бол энэ улсын хурлын малчтын авсан одоо зээл тийм ээ зээлийг одоо тэд нар чинь малгүй хүмүүс зодонд байгаа хүмүүс юугаараа зээлээд төлөх өвсдөжл юугаар авах вэ гэдэг асуулт толж байгаа ч энэ зээлийг тэглэх асуудал. За дараагийнхад нь болохоор бид нар саяны засгийн газрын хуралдаанаар энэ зарим бараа бүтээгдэхүүний гайл им нөөтийн татвараас чөлөөлөх асуудлыг одоо оруулах юм байлээ. Тэгэхээр энэтхэг цог малын хөлийн татварын асуудлыг одоо хойшлуулах юм асуудлыг оруулж ирээч. За тэгээд дээрэс нь энэ улсын одоо маш их хэмжээний мөнгөтэй холбоотой асуудал яригдах учраас улсын 2024 оны улсын төсвийн тодтоглолыг хийж төсвөө таньж одоо нэмэгдсэн байгаа.